Дэд боловсролын засаглалын асуудалд энэ төрийн өмчийн ихтэй сургуулийн хооронд засаглалын эрх мэдлийг хуваарлах асуудал хамгийн чухал асуудал байдаг. Өөрөөр хэлбэл дэд боловсролын системийн удирдлагын эрх мэдлийг хэн барьж байх вэ? Ямар эрх мэдлийг төр өөртөө авч үлдэх? А ямар эрх мэдлийг ихтэй сургуульд шилжүүлэх? Ихтэй сургуулийн бие даасан байдлыг хэрхэн яаж хангах? Ихтэй сургуулийн хариуцлагыг дээшлүүлэхийн тулд ямар зохицуултыг шаардлагатай вэ гэсэн асуудлууд бол дээд боловсролын салбарын амин сүнс болсон асуудлууд юм. Сүүлийн жилүүдэд дэлхийд дахинд явагдаж байгаа энэ дээд боловсролын өөрчлөлт шинжилтийн чиг хандлага нь дараах 3 үндсэн өөрчлөлтийг авчирч байна гэж хэлж болохоор байна. Төр өөрийн эрх мэдлээ доод шатны төрийн байгууллагадаа шилжүүлж, төр завсрын байгууллага байгуулж эрх мэдлээ түндээ шилжүүлэх, эцэст нь төр эрх мэдлээ ихтэй сургуульдаа шууд шилжүүлэх гэсэн хандлага гарч ирж байна. Дээд боловсролын тухай хуулийн нэг чухал элемент бол төрийн өмчийн ихтэй сургуулиудын хуулийн статусын асуудал байна. Өнөөгийн чиг хандлага бол төрөөс төрийн өмчийн их сургуулийн талаарх эрх мэдлээ их сургуулийн удирдах зөвлөлд шилжүүлэх замаар их сургуулийн бие даасан байдлыг хангахад чиглэж байна. Монгол улсын дээд боловсролын тухай хуулийн 11-р зүйл боловсролын тухай хуулийн 36-р зүйлд дээд боловсролын сургалтын байгууллагын удирдлага боловсролын байгууллагын удирдах зөвлөл түүний эрх үүргийн талаар наривчлал тодорхойлсон байдаг. За 2002 оноос хойш эдгээр хуулиудад олон тооны нэмэлт өөрчлөлтүүд орсон боловч за манай улсын хууль тогтоомжийн дээрх заалтуудыг нэгтгээд дүгнээд аваад үзвэл дараах дүгнэлтүүдийг бид хийж болохоор байна. Нэгдүгээр ихтэй сургуулийн удирдах зөвлөлийг боловсролын бусад төвчний сургуулиудтай адил байдлаар зохицуулж байгаа нь үндсэндээ буруу байна. Дэлхийн улс орнууд ихтэй сургуулиудын хуульдаа удирдах зөвлөлийн талаар нь тусгайлан зааж өгдөг. Тэгээд төр их сургуулийн хооронд засаглалын хуваарлтыг тодорхой тусгаж өгдөг. Тэр ч байтугай төрийн эмчийн их сургууль тус бүрд нь тусгайсан хуультай улс орнууд ч бас байдаг байна. Хоёрдугаарт их сургуулийн бие даасан байдлыг талаар энд тодорхой зүйл харагдахгүй байна. Боловсролын салбарын сайд солигдох бүрд ихтэй сургуулийн удирдах зөвлөлийн бүрэлдэхүүн солигдож байдаг ийм нэгэн зуршил тогтоод нэлээд удаж байна. Энэ нь удирдах зөвлөл их сургуулийн үйл ажиллагааг тогтвортой удирдлагаар хангах зарчмыг алдагдуулж байгаа. Гуравдугаарт төр их сургуулийн удирдах зөвлөл их сургуулийн удирдлагын хоорондын эрх мэдлийн хуваарлалт тодорхой бус байна. Энэ нь их сургуульд засаглалын хямралыг зарим хэмжээнд бий болгож байна гэж үзэхээр. Дөрөвдүгээрт их сургуулийн бие даасан байдлыг хангах зорилгоор удирдах зөвлөлийн эрх мэдлийг өргөтгөж тогтвортой ажиллах нөхцөлийг хуулиар тогтоож өгөх зайлшгүй шаардлагатай. За тавдугаарт хуульд нэр томьёоны хувьд ч төгслэх асуудал нилээд байна. Жишээлбэл их сургуулийн лидерийг захирал гэснэ нь одоо салбар сургуулийн захиралтайгаа ижил төвшин тавьж байгаа ч юм шиг. Ерөнхий боловсролын болон бусад төвчний сургуулиудын захиралтай нэг статустай ч юм шиг харагдуулж байна. Тэгэхээр их сургуулийн одоо лидерийг удирдахчийг бол дэлхийн улс орнууд бол нэг бол ерөнхийлөгч, эсвэл ректор гэж нэрлэх. За салбар сургуулийн деканыг захирлыг бол деканууд гэж нэрлж байгаа нь нэлийн одоо тохиромжтой юм аа. Төрийн өмчийн их сургуулийн удирдах зөвлөл талаар бид бас зарим зүйлийг хэлъя гэж бодож байна. Тэгэхээр дээд боловсролын тухай хуульд төрийн өмчийн ихтэй сургуулийн удирдах зөвлөлийн эрх үүргийг тодорхой зааж өгсөн байдаг. Төрийн өмчийн ихтэй сургуулийн удирдах зөвлөлийн үндсэн үүрэг бол стратегийн удирдлага бодлогоор их сургуулийг удирдах явдал.
Харин орчин үед төрийн эмчийн сургуулийн удирдлагын зөвлөлийг их сургуулийн хөгжлийн бодлогыг боловсруулж, хэрэгжилтэд нь хяналт тавьж чиглүүлж байдаг болгосон байна. Ийм засаглалыг бий болгоход дараах зарчмуудыг баримталдаг байна. За үүнд нэгдүгээр итгэлийг бий болгох. Төрийн эмчийн их сургуулийн удирдлагын зөвлөл бол засгийн газрын нэрийн өмнөөс тухайн их сургуулийн ёс суртахууны эзний үүрэг гүйцэтгэж, ёс суртахууны эзний үүднээс их сургуулийн асуудалд хандах хэрэгтэй. Ингэж байж их сургуулийн хамт олон засгийн газар бусад сонирхогч талуудын аль альнийх нь итгэлийг хүлээх болно. Хоёрдугаарт удирд зөвлөл нэг дуу хоолойтой байх ёстой. Удирд зөвлөл их сургуулийн хувь заяатай холбоотой чухал асуудлаар шийдвэр гаргахдаа нэгдсэн нэг дуу хоолойтой байх ёстой. Энэ нэгдсэн нэг дуу хоолой гэдэг бол удирд зөвлөлийн гишүүн тус бүрийн олон янзын үзэл бодлоос ургаж зарч ирэх ёстой. Тийм учраас удирд зөвлөлийн даргаын эрх мэдэл бол зөвхөн ганц хүний эрх мэдэл бус, бүх гишүүдийнхээ түүнд итгэж олгосон эрх мэдэл гэж ойлгох юм зүйтэй. Ингэж байж удирд зөвлөлийн дарга олон янзын энэ дуу хоолойг нэг дуу хоолойтой болгож өөрийн үзэл өөр үзэл бодлыг одоо зөвшөөрөхгүй гэсэн үг биш, харин ч эдгээр үзэл бодлуудыг нэгтгэн зангидаж нэгдсэн шийдэл гаргаж чаддаг байх ёстой гэсэн үг. Гуравдугаарт удирд зөвлөлийн шийдвэр бол бодлогын шийдвэр байх ёстой. Удирд зөвлөлийн гаргасан бодлого бол гишүүдийн философи, итгэл үнэмшил, алсын бодол зэргийн илрэл болж байх ёстой. Тэгэхээр юуны өмнө ямар өртгөөр юунд ямар хугацаанд төрөх талаар удирд зөвлөл сайтар бодож боловсруулах хэрэгтэй. Энэхүү бодлогыг амжилттай хэрэгжүүлэхэд тулгарх бэрхшээл, их сургуулийн боломж, чадвах зэргийг урдаас сайн бодож боловсруулах ёстой юм аа. Дөрөвдүгээрт удирд зөвлөл их сургуулийн удирдлагын харилцаа их чухал. Хэдийгээр удирд зөвлөл их сургуулийн ректорыг сонгох томилоход ихээхэн үүрэгтэй оролцдог боловч их сургуулийн ректорыг өмнөө тавьсан зорилтоо хэрэгжүүлэхэд нь урам зориг хайрладаг, ихтгэлцлийн орчин бий болгож түүнд хүлээсэн үүргээ үтээлчээр биелүүлэх нөхцөлийг нь бүрдүүлчих хэвээр. Тэгэхээр удирд зөвлөл их сургуулийн профессор багш нарын хоорондын харилцаа зөвхөн ректорыг дамжиж явуудах учраас бодлогыг эхнээс нь одоо зөв барих хэрэгтэй гэж хэлж. Ректор бол манлайлагч байх бөгөөд нэг талаас их сургуулаа хөгжүүлэх талаар удирд зөвлөлийн тавьсан зорилтыг хэрэгжүүлэх ажлыг гардан удирдах үр дүнд хүргэх үүргийг хүлээн. Хоёрдугаарт ёс суртахууны хувьд өндөр соёлтой, хамт олонныхоо төлөө санаа тавьж ажилладаг шударга хүн байх учиртай. Тавдугаарт удирд зөвлөлөөс ректорын ажлыг үнэлэх дүгнэхтэй урдаас тодорхойлсон тодорхой шалгууруудын дагуу дүгнэхэн зүйтэй. Удирд зөвлөлөөс ректорын ажлыг үнэлж дүгнэх талаар шалгуурыг тогтоохдоо их сургуулийг хөгжүүлэх талаар гаргасан бодлогын баримт бичгийг үндэслэх зүйтэй. Тухайлбал санхүүгийн сагтлагыг хөгжүүлэх талаар баримтлах удирд зөвлөлийн тодорхой шаардлагуудыг тавьж байсан бол зөвхөн тэдгээр шаардлагуудынхаа тухайд үүргийн бэрэг хэрэгжилт биелэлт хэрхэн байгааг хяналт тавих ч байдгийг юм уу. Ийм байдлаар удирд зөвлөл хяналт тавих зүйтэй.